За, өнөөдөр Йети орхоны бухтай мөргөлдөж үзүүлэх гэж байна. Ялна биз дээ, бороо? Шаана штэ. За, залуусаа, худлаа байжээ. Шал дэмий цагаан хүрчлээ. Одоо надад хүрз хэрэгтэй юм байна. Азаар би өчигдөр машин шаварт сууж магадгүй гээд хүрз авчихсан байсан. За, залуусаа. Ер нь дэмий санаа байжээ. Хэн Монгол бухтай мөргөлдөх санаа гаргадаг байна? <laughs> За, пранк байсан юм аа. Йети энд байна. <laughs> Йети үхээд намайг болчлаа гэж бодсон уу? <laughs> Гэхдээ түрүүн чиний гэдэс хөдлөөд байсан шүү дээ. Намайг газар ухаж байхад тэгэл дотроо баригдчих вий дээ гэж бодоод анзаарсан уу тайд? За, тэгээд сонирхолтой байсан бол лайкаа дарахаа мартваа guys. Дараагийн влогоо follow хийгээд хүлээж байгаарай. Улаанбаатар Music Festival руу урагшаа..